Сайн бацхан үзэгчтэй нээлттэй засаг нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Монголынхаа олон мянган иргэнийг ажлын байртаа олгож Монгол гэсэн брендийг дэлхийд таниулж ирсэн говь компанид энэ сарын 14-нд гал гарсан нь олон хүний эмзэглэлийг төрүүлсэн. За компани дээврийг засч байх явцад гал гарч 23 мянган метр талбай бүрэн шатсан. Гал гарсан өдрөөс эхлээд иргэд говь компани үйл ажиллагаанд санаан зовнож хандав тусламж өгөхөө илэрхийлж байсан юм а. За компанийн хувьд 1 тоног төхөөрөмжил гэхэд тэр бум төгрөгөөр үнэлэгддэг. Тиймээс галаас техник хэрэгслээ бүрэн бүтэн авч үлдэх нь чухал байсан. За шөнө гарсан галыг онцгойгийнхан маргааш өдрийн оройн бүрэн унтраасан. За галын голомтонд бүхий л нөөц бололцоо хүчээ дайчлан ажилласан онцгой байдлын ерөнхий газар, ус сувгийн удирдах газар, хот тогтчлтын газар, за Улаанбаатар төмөр зам, хаан улс дүүргийн цагдаагийн бие бүрэлдэхүүн болон тусламжийн гараа сунган туслалцаа үзүүлсэн албан байгууллагуудад тус компани удирдлагууд талархал илэрхийлсэн юм а. За олонний тус дэмээр үйлдвэрийн техник хэрэгсэл бүрэн бүтэн үлдэж чадсан гэдгийг говь компани удирдлагууд хэлж байсан юм. За говь компанид туслах хандивын дансанд иргэд олон нийтээс цугласан 16 сая төгрөгийг онцгой байдлын ерөнхий газар таньдуулахаар болсныг тус компани удирдлагууд илэрхийлсэн. Өнгөрсөн ням гарагт Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэт говь компанид ажиллалаа. За гал гарсан тэр шөнө ерөнхий сайд онцгойгийнхонтой холбогдож үүрэг даалгавар өгч байсан. Өнөөдрийн хүртэл манай асуудлыг анхааралтай авч дэмжлэг үзүүлсэнд талархаж байна гэдгийг Баатар сайхан захирал энэ үеэр илэрхийлсэн юм а. Хөгжлийн банкнаас авсан зээлийн хугацаанд тулсан байсныг сунгаж дэмжлэг үзүүлэхээ болсноо ерөнхий сайд энэ үеэр онцолсон юм а. Цаашдаа бас монголчууд нөгөө гадаадын олон улсуудтай байгуулсан гэрээ хэлцлүүд мөн магадгүй дотооддоо бас ханган нийлүүлэгчтэйгээ байгуулсан гэрээ хэлцлүүдээ цаг хугацаанд нь биелүүлэх одоо юм бүрэн бололцоо боломж нэгдэж байна гэж ингэж үзэж байгаа. Тэгээ говь компанийнхаа хамт олонд би бас монголчуудынхаа өмнөөс талархал илэрхийлмээр байна. Маш түргэн хугацаанд үйлдвэрлэлээ ажилд оруулсанд. За мөн дээр нь онцгой байдлынхаа хамт олонд би бас талархал илэрхийлье гэж бодож байна. Бас цаг хугацаанд нь түргэн шуурхай юм одоо арга хэмжээ авч манай онцгой байдлын албаагчд маань үндсэндээ бараг 24 цагийн туршид энэ говь үйлдвэр дээр гарсан галыг одоо унтраахт ажилласан манай залуучууд маань. Тийм учраас эдгээр залуучуудаа бас үндснийхээ энэ томоохон үйлдвэрлэлийг Монголын валютын гол одоо аж үйлдвэрийн их усүр болсон энэ томоохон үйлдвэрлэлээ бас эрсдлээс тэр шөнө одоо 24 цаг ажиллаж иж аварч гарсан энэ явдалд бас онцгой байдлынхаа албаагчдад би талархал илэрхийлье гэж бодож байна. Цаашдаа бол монголчууд бид бүхий одоо эрсдлийг сэтгэл нийлж гар нийлж хамтарч эвтэй байх юм бол одоо бүхий зүйл дээр түргэн хугацаанд энэ эрсдлээ бууруулах энэ болцоо боломж байгаа гэдэг энэ говь үйлдвэрийн өнөөдрийн одоо явуулж байгаа үйл ажиллагаанаас би харагдаж байна гэж ингэж бодож байна. Говь компани шатсантай холбоотойгоор нийт монголчууд санаа зовж ясанд манай хамт олон бол үнэхээр бас хариуцлагаа ухамсарлаж нийт ард түмэндээ талархаж байгаа. Тэгээд үнэхээр энэ юг гэдэг хохирлыг одоо бид нар хурдан хугацаанд засаж одоо гал гарснаас хойш 10 хоногийн дотор үйлдвэрээ ажиллуулж чадсандаа нийт монголчуудаа бас барьж байгаа бэлэг гэж бодож байгаа. Тэгэхээр дээврээс ус гойцсонтой холбоотойгоор нийт тоног төхөөрөмжлөө бол ус их орсон. Гэхдээ ус орж байгаа үед ч гэсэн манай ажилчид бас онцгой байдлынхантай болон цагдаагийнхантай хамтарч ажилласан хүчинд тоног төхөөрөмжөө одоо уснаас бүрэн хамгаалж чадсан. Мэдээж ус нь норсон ч гэсэн тоног төхөөрөмжийг бол бүрэн хатаасны үндсэн дээр одоо тоног төхөөрөмжүүд өнөөдөр хэвээ ажиллаж байгаа. За энэ бол хүндхэн нөхцөл засгийн газар үндэсний үйлдвэрээ бүхий л талаар дэмжиж байгаагийн илрэл юм а гэдгийг тус компани төлөөллүүд илэрхийллээ. Богино хугацаанд үйлдвэрээ засварлаж, үйл ажиллагаагаа эхлүүлсэн нь гадаад болон дотоодын захиалагч, хэрэглэгчдийнхээ захиалгыг цаг хугацаанд нь нийлүүлэх боломжийг бүрдүүллээ. За говь компани 1700 гаруй хүнийг ажлын байраар хангаж 160 мянган малчин өрхөөс жилдээ 750 мянган тонн түүхийн ноолгор худалдан авч боловсруулдаг. Улсад жилдээ 13 тэрбум төгрөгийн татвар төлдөг. Монголыг дэлхийд сурталчилдаг үндэсний брэнд, за Монгол улсын шилдэг аж ахуйн нэгжийн нэг гэдгийг ерөнхий сайд тодтогч байсан юм. За ийм ч учраас засгийн газар говь компани дэмжлэг үзүүлэхээр босцсон гэдгийг ч онцолсон юм а.
Төр бодлогоор үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж байж өөрөх бүр үйлдвэрлэгч байж Монгол улс эдийн засгийн суурьа бат бөх болгож чадна гэдэгтээ эдийн засгчид санал нэгддэг. За Монгол улсын ерөнхий сайд үндэсний үйлдвэрүүд хамтын нөхөрлөл оршоорлыг дэмжинэ гэдгээ өнгөрсөн 7 хоногт Сэлэнг аймагт ажиллах үеэрээ онцолсон юм а. Гэхдээ бид нэгдэж байж тухайн бизнесээсээ илүү их үр шим хүртэнэ. Өөрөөр хэлбэл хашаанда гааж хүрэхгүй талбайд хүлэмж байгуулж хаад төмс хүнсний ногоогоо борлуулах төсөл бичиж засгийн газар танилцуулдаг. Ийм төсөл нэг л өрхийн бизнес зориулагдсан байдаг учраас сум орон нутгийн хэрэгцээг хангаж чаддаггүй. Тиймээс бид нэгдэж байж илүү амжилтанд хүрнэ гэдгийг ерөнхий сайд Эрдэнэт хэлж байна. За 2012 оноос манай улс өрх бүрийн бизнесийг дэмжих төслүүдийг олноор баталж байсан. Эндээс төсөл авсан ихэнх хэрэгэд өнөөдөр ашигтай ажиллах нь битгий хэл алдагдлаа нөхөж чадахгүй хүрсэн. За 3000 орчим хүн амтай суманд 2 зайрын мөний үйлдвэр ашиглалтанд ороод хэдхэн сарын дараа хоёулаа мөн л зэрэг шахуу хаалга барьсан жишээ байдаг. Үүнтэй төстэй зүйл мөн Сэлэнг аймгийн Мандал суманд байна. За тус сумын ногоочид Монгол ногоо хөтөлбөрийн хүрээнд Галландаас их хэмжээний байцааны үр худалдаж аваад тарьж эхэлсэн. За гэтэл байцаагаа хангалттай үнээр борлуулж чадахгүй байна. Агуулгын зориулалтад хадгалах тийм 600 мянган шиг байцааны үр орж ирсэн. Энэ үрийн одоо 300 мянган шигийг бол зөвхөн манай Мандал сум авсан байж байгаа. Тэгээд энэ 300 мянган шиг үрийг одоо нэг ширхгийн 1.5 кг-аар ингээд бодоход манай сумын хэмжээнд баг нэлээдгүй хэмжээний байцаа үйлдвэрлэж гарах боломжтой байгаад байгаа байхгүй. Тэгээ энэ байцаагаа одоо гол нь бид нар хадгалах сав байхгүйгасаа болоод нөгөө сайдын яриадсан ченж гэдэг хүмүүст одоо борлуулахаас өөр арга байхгүй. Би нэг л үгийг энэ дээр хэлээд урдан жилдээ хэлдэг байсан. Нийлээ та нар юм aaчихээ. Нийлээ хийж. Хөрөнгө хүчээ хөрөнгөлөөд. Энд чинь нөгөө эвтэй бол хүчтэй гэдэг үг чинь шүү. Эвтэй бол хүчтэй. Нэг нэгээрээ зөөр барих гэхээр хүсэж байгаа санхүүжилтэнч баг хийх гэж байгаа хүн хүчинч сод болцоо боломжч муу байгаа байхгүй. Тийм учраас нэг хэсэг бүл ногоочод хамтарч байгаа. Нэг томоохон зөөрөөрөө тэндээ хүнсний ногоог хадгалаад. Ингээ явах юм бол бидний илүү боломж байгаа. За өөрөөр хэлбэл айл бүр хашаанда ногоо тарьчгаа түүнийгээ хэрхэн борлуулах тухай санаа зовдөг биш хамтдаа нэгдэж хоршвол илүү ашигтай ажиллах боломж байна. За иргэдэд хүрсэн бас таатай мэдээллийг энэ үеэр хэлсэн байгаа. За сумын ахмадуудын ихэнх нь сард 250 мянган төгрөгийн одоо тэтгэвэр авдаг байна. За тэгвэл тэд эх оноос сар бүр 300 мянган төгрөгийн тэтгэвэр авдаг болж байна. Тэтгэврийн зээлтэй байна. Тэгээл нааш тэр чинь тэгэл хүний амьдрал болохоор тэр нь би баяртай байна. Энэ тэтгэврийн асуудал хамгийн зөв зүйтэй асуудал. Одоо тийш одоо бидний одоо амьдрал үр хөөгд бүгдийн манд амьдрал дэшнэ гэсэн үг шүү дээ. Ер нь хамгийн бага авдаг тэтгэвэр хүний тэтгэвэр бол өндөр нэмэгдэж байгаа шүү дээ. Хамгийн сайн нэмэгдэж байгаа учраас энд бас одоо тодорхой хэмжээгээр одоо өндөр насны хүмүүсийн маань одоо бас ахуй амьдрал бол одоо тодорхой хэмжээгээр дээшилж байгаа. Тэтгэврийн юу бага тэтгэврээ харин нэмж байгаа нь сайхан л байна. Эдийн засгийн суурь үзүүлэлт сайжирч төсөө алдагдaltaгүй гарсан. Энэ эерэг үзүүлэлтийг өөрөх бүр амжиргааны түвшиндөө сарынхаа орлогоор мэдрэх ёстой. За үүний эхлэл нь тэтгэврийн нэмэгдэл юм а гэдгийг холбогдох албаныхаа энэ үеэр онцолж байсан юм а. Эрэгтэн ажилтаа орлоготой байвал бид өмнөө тулгамдсан олон асуудлыг шийдвэрлэж чадна. Үүний нэг нь жил бүрийн үйл хүчтэй шүүмжлэлд агуулдаг утаа. Агрын бохирдлыг бууруулах хамгийн оновчтой шийдэл нь нүүрс зуух тарах бус иргэдийг орон сууцч болох юм. За тэгвэл энэ ажил бодиттой хэрэгжиж эхэллээ. Өнгөрсөн 7 хоногт Сүхбаатар дүүргийн 9-р хорооны нутаг дэвсгэрт 1008 айлын орон сууц бүхий ногоо нуур хорооллын шав тавих ёслол болсон юм а. Эхний ээлжинд чөлөөлөгдсөн 3.8 га талбайд ерөнхий төлөвлөгөөний дагуу 21 давхар 8 орон сууц 960 хүүхдийн багтаамжтай дунд сургууль барих ажил инхүү эхэлж байна. Тодорхой хугацааны дараа баригдаж дуусна. Баригдаж дуусны дараа энд бол газрыг чөлөөлөх, үн төлбөргүй айд өрхийг оруулах энэ бодлогыг бол хэрэгжүүлнэ. Цаашдаа бол Монгол Улсын засгийн газраас Монгол улсад үзүүлж байгаа буцалтгүй тусламжийг зөвхөн энэ одоо нийслэл хотын ард иргэдийн ая тухтай ажиллах, амьдрах энэ нөхцөл болцоог бүрдүүлэх, агаарын одоо хөрснийхөө бохирдлыг бууруулах энэ үйл ажиллагаалаар зарцуулнаа. Манай Улаанбаатар хотын удирдлагууд, дүүргийн удирдлагууд өнөөдөр энэ газрыг чөлөөлж энэ одоо хотгоныг бариулах энэ болцоо боломжийг бий болгож өгсөн. Бид бол санаачлагыг гаргасан. Ингэж хамтарч бид нар цаашдаа Монгол улсынхаа хөгжлийн бодлогыг тодорхойлж хөгжлөө ард түмэндээ бодитойгоор үе таалгаар нь оруулах энэ болцоо боломжийг бүрдүүлэх ёстой юм а. Бид тухайн үедээ бас ярьж ирсэн та бүхэн маань бүгдөө мэдж байгаа. Эдийн засгийн нөхцөл байдал маань хүндхэн байна. Монгол улсын эдийн засгийн өсөлт буурч байна. Энийг яаж өөдөн татах вэ? Яаж сэргээх вэ гэдэг асуудлыг бид анх ажил авсныхаа дараахнаас ярьж эхэлсэн. Та бүхэн бүгд санаж байгаа.
Тэгвэл өнөөдөр Монгол улсын эдийн засгийн өсөлт 4.2%-тай. Гадаад худалдааны эргэлт өмнөх оны мөн үетэй харьцуулбал 50%-аар өссөн ийм одоо статистик тоон мэдээнүүд гарч ирж бидний амжилтыг бол үеижлийн үр дүнг харуулсан ийм тоон илэрхийлэл болж чадсан. Одоо энэ эдийн засгийн өсөлтийг бид нар ард иргэдийнхээ босгоор алхаж орох энэ болцоог бүрдүүлэх ёстой юм. Ингийн тулд өнөөдөр бид засгийн газар бас олон төрлийн ажил арга хэмжээнүүдийг санаачлан зохион байгуулж хийж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Өнөөдөр бид 21-р зуунд Монгол улсын одоо нийслэлд ажиллаж амьдарч байгаа иргэд бол энэ зууныхаа хөгжилтэй хөд нийлүүлж ажиллаж амьдрах ёстой маа. Тийм учраас ингийн тулд бид худлаа хий хоосон сүртэй дүр зурагтай амлалтыг та бүхэндээ өгөхгүй. Зөвхөн бодит ажлыг та бүхэндээ өгнө гэдгээ бас хэлхийг хүслээ. Манай стуараа олон жилийн чинь хүсэн хүлээж мөрөөдж ирсэн. Одоо мөрөөд маань биелж байна. Энэ мянган айл орон суулагч одоо энэ ертгөө хороогвол тэрийг чигээрэл орно гэсэн үг. Бид нар бол одоо шүү дээ. Хашаа башингын газрыг өгнө. Тэг газар юу эзэн хүний газрыг давна. Тэгээ тэн дээр бид нар тохиролцоод өгчин. Маш хүлээлттэй байсан. Тэгээд юу одоо их баяртай байгаа юм. Бүгдээрээ одоо ингээд орон сууцсан сайхан шинэ орон сууцанд орох болсон байна. Манай чинь хамгийн их бохирдолтой газар байдаг байхгүй юу? Одоо эндээс өссөн утаан байна, хогн байна одоо шүү дээ. Ийм явдаас гаргаж байгаад их баяртай байна. За цаашдаа ч энэ одоо 1.5 га газрыг чөлөөлж 240 хүүхдийн цэцэрлэг худалдаа үйлчилгээний төв авт зогсоол одоо барих юм байна. За гүйцэтгэгч компаниудын тооцоолсноор ногоо нуур хороолол эх жилийн үдид ашиглалтанд орох учиртай юм а гэдгийг Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэт шав тавих ёслолд оролцохдоо хэлсэн юм а. За Монгол улсын засгийн газар хүн амын орон сууцны хэрэгцээг хангах зорилгоор нэгдсэн бодлого боловсруулж хямд өртөгтэй орон сууц үндэсний хөтөлбөр баталсан юм. За энэ хөтөлбөрийн нэг хэсэг нь 1008 айлын орон сууцны зохицолбор хороолол болж байна. Засгийн газар энэ 7 хоногийн уралдаанаараа зарим аймгийн наадам тэмдэглэх хугацааг өөрчиллөө. За Монгол улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуулийн 2 дахь санал хураалт 7 дугаар сарын 7-ны өдөр болно. Тиймээс орон нутагтаа энэ өдөр за аймаг сумын наадам хийхгүй байхыг аймгийн засаг дарга нарт үүрэг болгосон юм а. Мөн тухайн аймгийн засаг дарга нараас ирүүлсэн хүсэлтийг харгалзаж нэр бүхий аймгийн баяр наадмын товыг бол өөрчилсөн байна. За тухайлбал Баян онгор сум байгуулагдсны 60 жилийн ойг хамтдагч Баян онгор аймгийн наадмыг 7 дугаар сарын 21-22-нд за зарим суманд шүлхээ өвчин гарсан нь нийт нутгаар гантай байгааг харгалзаж Дорногов аймгийн наадмыг 7 дугаар сарын 28-29-нд за зүүн бүсийн хурдан морины уралдаантай хамтдаган Сүхбаатар аймгийн наадмыг 7 дугаар сарын 28-29-нд зохион байгуулахаар боллоо. Засгийн газрын бодлого шийдвэртэй холбоотой бусад мэдээллийг одоо багцлан үзүүлье. Засгийн газар энэ 7 хоногийн хуралдаанаараа хэд хэдэн асуудлыг шийдвэрлэлээ. За Монгол улсын засгийн газар Азийн хөгжлийн банк хооронд байгуулах санхүүжилтийн ерөнхий хөтөлбөрийн төслийг улсын их хурлын холбогдох байнгын хороодтой зөвшөлдсөөр тогтлоо. Талууд 2017-оос 2020 онд хамтран ажиллах стратеги хилэлцэн санхүү, хөдөө аж ахуй, боловсрол, эрүүл мэнд, хөдөлмөр эрхлэлт, байгаль орчны хамгаалал, нийгмийн салбарт хамтран ажиллахаар тохирсон байна. Энэ хүрээнд Азийн хөгжлийн банкнаас 2017-оос 2018 онд манай улсад 468 сая долларын санхүүжилт хуваарлсан. Энгийн их үүсвэрээс 404 сая, хөнгөлөлттэй их үүсвэрээс 64 сая долларын зээл авах боломжтой юм байна. Манай улсад хуваарлсан зээлийг боловсролын чанар хүртээмжийг дэмжих, хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хүрэх үйлчилгээг сайжруулж, оролцоог нэмэгдүүлэх, бүс нутгийн замыг хөгжүүлэх, сэргээгдэх эрчим хүчийг нэмэгдүүлэх, төсвийн санхүүгийн удирдлагын ил тод үр ашигтай байдлыг дээшлүүлэх, хотын агаарын чанарыг сайжруулах зэрэг төсөлд зарцуулахаар төлөвлөжээ. Хөнгөлөлттэй нөхцөлтэй зээл нь 2% хүүтэй 25 жилийн хугацаатай. Эхний 5 жилд үндсэн төлбөрөөс чөлөөлөгддөг бол энгийн нь дунджаар 20 жилийн хугацаатай. Лондонгийн банк хоорондын хүүдээр нэмэх нь 1.5% шимтгэлтэй юм а. Монгол улсын засгийн газар Дэлхийн банкны олон улсын хөгжлийн ассоциац хооронд байгуулах эрчим хүчний төслийн санхүүжилтийн хилцээрт гарын үсэг зурх эрхийг Чойжил сүрэн сайдад олголоо. За Дэлхийн банкнаас авах 42 сая Америк долларын зээлээр Багнуур зүүн өмнөд бүсийн цахилгаан түгээх сүлжээ, Эрдэнэт булганы цахилгаан түгээх сүлжээ, цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ компани түгээх шугам сүлжээ, дэд станцуудыг өргөтгөн шинжилж, эрчим хүчний төлөвлөлтийн програм хангамжийг сайжруулах юм байна. Мөн баруун бүсэд 10 мегаваттын хүчин чадалтай нарны цахилгаан станц барихаар төлөвлөжээ.
Дэлхийн банкны 25 сая долларын хөнгөлөлттэй зээлийг хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төсөлд зарцуулахаар боллоо. Үр дүнд нь ажил хайгч эргээд хуваараа хөдөлмөр эрхлэгчид 15-аас 34 насны залуус ажилтай болж сургалт зээлд хамрагдах боломж бүрдэх юм а. Тухайлбал 4 жилийн хугацаанд 128,800 гаруй иргэнийг тогтвортой ажлын байранд зуучлах юм байна. Тус бүр 10 мянган хүнийг сургалт зээлд хамруулж санхүүгийн дэмжлэг үзүүлэхээр төлөвлөжээ. Монгол Улсын засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрт залуучуудаа сургаж дадлagжуулан ажлын байраар хангаж гадаадаас авдаг ажилчдын тоог 50-аас дээш хувиар бууруулахаар тусгажээ. Багнуур Шиваава компани эрчим хүчний зориулалтаар олборлож борлуулж байгаа нүүрсний үнийг бодит өртөгт ойртуулах талаар холбогдох арга хэмжээ авахыг эрчим хүчний зохицуулах хорооны даргад зөвлөлөө. Мөн Япон улсаас зээлсэн зээлийн өв төлбөрөөс дээрх хоёр компаниг чөлөөлөх тухай судалж танилцуулахыг сайд холбогдох албан тушаалтанд алгалаа. Төвс суурин газрын өвлийн бэлтгэл ажлыг хангах чиглэлээр арга хэмжээ авч 9-р сарын 1-ний дотор хийж дуусгахыг холбогдох сайд нийслэл аймгийн засаг дарга нарт үүрэг болголоо. Зүүн намрын отор нүүдэл хийх царцааны нүүдэлтэд тэмцэх, малчтад нийгэм эрүүл мэндийн үйлчилгээ үзүүлэх болон хадлан бэлтгэж аймаг сумын өвс, тижээлийн аюулгүй нөөц бүрдүүлэх зэрэгт шаардагдах хөрөнгийг засгийн газрын нөөц сангаас гаргаж аймагуудад олгохоор боллоо. Өвөл хаврын цаг агаарын хүндрэл, болзошгүй гамшиг тохиолдохоос урьдчилан сэргийлэх зорилгоор өвс тижээлийн аюулгүй нөөц бүрдүүлэх, отрын бүс нутаг, хөлийн зурвас, байгалийн тусгай хамгаалалттай газарт отроор өвөлжих, хаваржих өрх, малын тоог тохирч холбогдох газруудтай гэрээ байгуулах. За мөн малын гоц халдварт өвчин, хортон мэрэгч шавьчтай тэмцэх, отор хийх нутагт шинээр худаг гаргах, малчтад үзүүлэх тусламж үйлчилгээ, хадлан тижэл, ургац хураалтын үеийн бэлэн байдлаа хангах зэргийг холбогдох сайд агентлагийн дарга нарт ерөнхий сайд үүрэг болголоо. За энэ сарын 20-ны байдлаар нийт нутгийн 20% нь бэлчээрийн ургамал сайн ургасан бол 70% нь дунд, за 10% нь муу байна. За одоогоор улсын хэмжээнд 517 мянган га тариалалт хийсэн. Үүнээс 25 мянга гаруй гад нь тижээлийн ургамал тариалжээ. Neelttei засаг нэвтрүүлгийн шинэ дугаар үзэгч танд хүрлээ. Анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай.